амьдрал үргэлж исээр. Хүний амьдрал янз бүрийн замаар л үргэлжилдэг. Хүн өөдтэй явахдаа өөрийн амьдралаа янз бүрээр төсөөлдөг. Харин гондуухан явахдаа ямраар төсөөлдөг бол? Амьдрал гэдэг дэндүү богдохон. Хүн амьдралаа явгаарч дутуугүй. Өнгөтэй өөдтэй явахдаа амьдралын хар барааныг тэр бүр анзаардаггүй. Ингээд бид энэ удаагийнхаа дугаараараа өмнөх нэвтрүүлгийнхэн үр дүнгийн талаар хүрэхээр бэлдлээ. Бид өмнөх дугаараар энэ улсын иргэн, ээж аавын хайртай хүү, инхри бэлцхэн үрсийнхэн хайртай эцэг нь байсан хэдий ч шилнээсээ бусдыг залгидаг архтай нөхөрснөөр сайн аав, сайхан хань, сайн хүү байхаа хэдийнэ болсон ч хожимдож ухаарсан эрчүүдийн талаар хүргэж байсан. Арх гэдэг амьдралын дайсан тэднийг өнөөдөр хинж биш зүгээр нэгэн дахил дутуу иргэн болсон байсныг үзэгч та бүхэн харсан байх. Хүн шиг амьдарч бусд шиг хөдөлмөрлөж чадахгүй амьтай голтой л өдөр хоногийг өнгөрөөж байгаа тэднийг өнөөгийн нийгэм хэдийнэ хүний тоноос хассан ч Монгол түмэн бие биенээ хайрлсан сайхан сэтгэлээр тэдэнд туслаж амьдрах урам зориг хайрлсан байна. Өмнө тэдний зүрх сэтгэлд үзэн ядалт зөвхөрсөн гомдсон байдлаар амьдрал үргэлжиж байсан бол одоо тэдний зүрхэнд амьдрал гэгээн сайхнаар үргэж ирсэн. Энэ нэвтрүүлэг гарснаас шиг олон хүмүүс уцтдаж тийм ээ туслалаа. Тэгээд үнэхээр бидний бас хийсэн зүйлийг одоо танаар тэг харж байгаа бах тэг энэ ор хүнжилийн давааг солилоо, дотор хувцс бүх юмыг солилоо. Тэгээд энэ болгонд хүн болгоны их Монголын ард түмний их хөв нэмэр орсон. Тэгээд үнэхээр баяртай байна. Тэгээд нэг зүйлийг ойлголоо. Тэгээд заавал мөнгөтэй байж бүх юм хийдэг юм байна. Тэгээд сэтгэл байхад бүх юм болдгийн юм байна. Одоо жишээ нь энэ хөшиг гэхдэл тийм ээ. Энэ ханны хөшиг гэхдэл бас нэг хүн авч өгсөн. Энэ цавг байна. Энэ цавгийг бас хүн авч өглөө. За тэгээд ингээд ярих юм бол айгүй олон зүйл байна. Нэг эмэгтэй бүр даавуу худалдаж аваад өөрийнхөө гараар юу ойж өглөө шүү дээ. Орны дэвсгэр даавуу. Тэгээд энэ болгон тэгээд хүнжил авч өгсөн. Бид ингэшээр бол нэг олны юу гэдэг үлээ. Тийм. Тэгээд үнэхээр одоо болж байна. Тэгээд бид нар түрүү эдгэр хүмүүсийн зүгээр анхны асуудлыг шийдэх хэрэгтэй байна гэж бид нар өмнө ярьжсэн өмнөх нэвтрүүлгээр тэгээд байдлыг мэдэн шүү дээ ямар байсан те. Тэгээд одоо энэ байдал арай дээрдээд бас арай те. Өнөр танаар одоо яг ариун цэврийн байдал талаас нь чинь бид нар ер нь хамгийн анхны арга хэмжээг авъя л гэж л бодсон. Тэгээд хүн болгонд нэг юм юу одоо ойшоож тийм ээ савн гэх наад захын хэрэгцээгээр нь хангах гэж оролдлоо. Тэгээд энэ болгон манай монголчуудын мань бас тэгээд өгсөн дандаа хандв туслан дэмжлэгээр энэ болгон бүтсэн. Тэгээд үнэхээр бас баярлаа гэж бас хэлмээр байна. Танихгүй хэрнээ танил нэгэн энэ хүн бодлого ширмгүй ухаалаг нүд хаа нэг тийшээ удаан гихчин ширтээд хөнгөн санаа алдсан хэрнээ огт гунглаагүй бас шантралгүй. Эдэнд хүний ууж иддэг хэрэгэлдэг үнтэй цайтай бүхнийг чадахгүй ч гэлээ ядчил эднийг усанд оруулаад бөөс хуурснаас нь салгаад эрүүл мэндийн үзлэгт хамруулж энэ улсын иргэн шүдэ гэд хилэх бичиг баримттай болгочих юмсан химээ хашаахын өмнөх дугаараар хийж байсныг үзэгч та санаж байгаа. Тэгвэл өнөөдөр түүний сайхан сэтгэлд Монголын ард түмэн дэм өгч юу байна түүгээрээ түүнтэй хамтарч эдгээр ирчүүдийг өнөөдөр бас бөөс хуурснаас нь салгаж тэднийг амьдрд багхан ч гэсэн гэрэл гэгээ нэмлээ. Ингээд ирчүүдийн сэтгэлээс та бүхэнтэй хуваалцъя. Энэ сайхан сэтгэл Монголын ард түмэн бид өөрөнд ингээд сайхан санааны тусам жижиг бидний үдийг өөдөн татгаж ийм сайхан болгож өгсөн сэтгэл маш их өндөр байна. Маш их үйлдэл. Тэ цаашдаа ер нь яамж яаж амьдрий гэж бодож чи нэр нүр жаах та нар тантай холбоо барьсан уу? Барьдгаа барьдаг. Цаашдаа одоо ахын ингээд нэг хөл дээрээ босоо нэг яачих юм бол нэг сайхан амьдрандаа гэж бодох юм байна шүү дээ. Одоо юу гэх юм бэ? Хөл дээрээ босчихвол сайхан амьдрнаа хэмээн өмнөх дугаараар
үгээ эвлүүлэн байж гэж ясныг үзэж та санаж байгаа баг. Төвний хийсэн үгийг бурхан сонссон болтой. Түүн сайхан сэтгэлтэй Монголын ард түмэн түүнд хөл бэлэглээгүйч гэлээ амьдрах этгээл урам зориг түүнд бэлгэлсэн. Гэтэл ста баярлж байна. Одоогээ бүх юм одоо ингээ сайхан чинээр ингэж яваад одоо бүр үндэн тусалсах түүнүүд бас тохирлын дээр хараад байна. Хадаас ер нь хэдэн жилийн өмнө та нутгаас гараад ах нартай ах түүнэртэй байсан. Хэдэн өмнө одоо ах нутгаас гараад тэгээд ах түүнэртэйгээ уулзахгүй байжсэн. Энэ нэвтрүүлгээр энэний уртын нэвтрүүлгээр нэг манай дүү мөн нутгийн хараад тэгээд нутгийг юус мэдээд тэгээд уулзсан л да. Хиний зөвшөөрлгүй аашилдаг хов тавлин түүнийг ах дүүгээс нь салгаад 7 жилийн нүрийг үтсэн байна. Манай нэвтрүүлгийн өмнөх дугаарыг үтсэн түүний ах дүү тэднийг олж нэгэн халуун амбул элэг бүтэн амьдрахаар боллоо. Ер нь дээр ирэхэд нэг орс ном уншижсэн зүрхний хил ингээд өнөөдөр ямар ном уншиж байна? Өнөө гэрэл ном олдохгүй мөр энэ тэргүүнээс нэг ном зөөх юм дөө. Ер нь одоо хэд орчим ном шүү? Ерөөсө нийтдээ ер нь 10-20 мянган ном уншсан бохоо орсон Монголд байгаа нэлээ. Одоо тайг юу уншиж байна? Аа. Юу хийж байна? Гэвч өөртөө Монгол ардын хувьсгалт намын тухай юм өөрийнхөө бат тэгээд нэг хүнд явуулчихдаг юм байна. Хаяр нуруу өөрөө гэдэг өөрөө явуулчихдаг юм. Шар? Оёнга гэдэг. Аа за. Ер нь өнөөдөр өөрийнхөө зүгээс одоо өөрийн ямар төр зэсгийг ер нь дүгнэхэд хаяр нь одоо өнөөгийн төр зэсгийг ямар байна? Нойл гэдэг юм шүү. Монгол ард түмний 80%, 90% нь нойл гэдэг юм шүү. Ард түмний мэдээж юм шүү. Асуулт байхгүй. Тодорхой өөрийн чинь төвтөлд юм байна. Ер нь өмнөх айлаас та одоо өнөөдөр шал өөр харагдчихжээ шүү дээ. Ийм сайхан орны дэвсрэгтэй, лав маутай, хоёр давхар гууц мэдтэй болсон гэдэг ижсэн. Тийм, тусалсан өөртөө өөрт чинь тусалсан үзэгч одоо ард түмнээ болон тэргүүн мэргүүндээ баярлах барилсан талархсан илхийлэл байна. Бүгдэл байлгүй л над туслахыг сум болоод өндөө вирус. Тэг чи надаас өөр байгаач ус байна вирус. Гүнд гар сум харахгүй ус одоо нэг юм чинь. Нэг бохорчихсон вирус. Ийм бохор үл хэдэж харахгүй. Гарахгүй гэсэн. Та нар үзэхгүй бид бол үзэхгүй л гээд нарангийн гэр өөр юм байхгүй. Одоо 70 насыг зоглож яваа Төмөр Баатар Оросд ажиллаж байхдаа 1960 онд дарга нарыг муулсан төрийн дайсан хэмээн хэлмэгдэж нутаг заагдж цөлөгдөн ёстой л энэ тэнд хулгайч нохоо шиг л олон жил амьдэрсэн. Түүнийг ихнэр хүүхэд нь хайсан ч Монголын сайхан сэтгэлтэй ард түмэн марцсангүй. Ингэж амьдарч байхдаа вагонд хөлөө дайруулж өрөөсөн хөлөө тайруулж одоо дахир дутуу нэгэн босныг үзэгч та харж байгаа баг. Гэсэн ч 70 насыг зоглож яваа түүнийг сайхан сэтгэлтэй Монголын ард түмэн асран тэтгэж байна. Энэ нэг бас нэг сайхан сэтгэлтэй эмэгтэй бас бидэнд хандвалсан. Тэг үнэхээр хэрэг болсон л та. Үнэхээр хэрэг болж байна. Заастарч болох байх тийм ээ. Тэгэд үнэхээр айгүй халуун ус. Тэгээ яг энэ ч бас нэг юугаар тааруулчдаг, тохируулчдаг. А тэгэд бас энэ нэг сони юмэг бас үзүүлмээрээ бас бид нар дор нь юунд одоо гэрд одоо гоож авч ичсэн шүү дээ тийм ээ. Дор нь ямар юм төвшгөө гэж бодоо тэгэд бодож удаж ийж модор хийчих бодож үзлээ. Баан тавиж гэж бодож үзлээ. Зөнд олон аргаар бодлоо. Тэгээд аль аль нь тэгээд бас нэг хүмүүсээ суулгах арай том юм хэрэгтэй байдаг. Тэгээд бодсон чи манай нэг бас нэг хүн залуу хүчилж энэ нэг бас шийж өглөө шүү дээ. Тэ зүгээр энэ кардон цаас тэ хүмүүс бол энэ кардон арьсан гэж баан энэ гэж хэлхийн ерөөсөө сэтгэхгүй шүү дээ. Оо ёстой сэтгэхгүй. Тэгээд тараа. Тий, тэгээд тараа энд нь хараа ингээд ус гаргадаг юутэй. Ингээд гялгарууд ягаад скоччихсон. Тэгээд тэгээд өчтөр 5 хүнийг ингээд энэ чинь усанд оруулчихлаа шүү дээ. Тий. Тэгэхээр бол бид нар гард орох юмар юм хийчих болдго л юм байт. Тий. Бид энэ дээрээс ингээ харахад одоо юу гард орох юмар л юм бол юм хийгээд нэг их илүү зарлаг гарахгүйгээр тий. Тийм ээ тий. Зүгээр л нөө хийсэн сэтгэл багтал. Тий. Жохон сэтгэл гарах хэрэгтэй. Сэтгэл гарах юм бол сэтгэдэг юм байна.
Тэр та тэрэг орж ирэхэд бол энэ гэр маань хүү үндийн хаваасан гэр байсан. Гацараа юу ч ахгүй. Тэсэн чинь өнөөдөр бол ингээд ийм сайхан овсон дөрөлдөг юутай. Тэгээд энэ монголчуудын цаасан байтай. Аа сайхан болсон байна шүү дээ, тий. Одоо л ер нь хүмүүсээ бол ингээд 7 хоног бүр тогтмолсон дөрөлдөг байна шүү дээ. Одоо тэг ин одоо хараа энэ ажил эхэллээ, тийм ээ. Тэгтээ одоо хамгийн чухал нь энэ хүмүүсийг цэвэрхэн байлгах, тийм ээ. Тийм ээ, одоо угаа цэвэрлэх энэ ажлууд одоо байна, тийм ээ. Тэгэд өдөрт ирж инчээ бас энэ хүмүүсийг асарж явах тийм бас тийм сайн дурын хүмүүсээр бидэрт айгүй хэрэгтэй байна. Яг нэг дэх үзэгчд маань хүртэл харж байгаа хаа, одоо манай нэвтрүүлгийн үр дүн бол бас гарсан байна. Оо тийм ээ. Өстой сайхан болсон байна. Би ч гэсэн одоо өмнө ирж харсан болохоор бол ийм болсон байгаад нь бас баярлж байна. Ер нь цаашдаа ч гэсэн илүү сайхан болох байх гэж бодож байна шүү дээ. Тийм, энэ хараа энэ зүгхгүй эхлэлэн тий. Тэгээ зүгээр сэтгэлд бол эндгэр хүмүүс яаж туслах вэ гэсэн сэтгэл байхад бол тэгээд цаашаа юм өргөчих байха гэж бодож байна тий. Улам илүү тийм ээ юутэй болох байх тий. Боломж илүү гарах байх тийм ээ. Энэ нөхцөл байдал одоо тийм ч сайн биш байгааг харж байгаа тийм ээ. За би хамгийн анхны нүн эхлээд бид нэр юу гэж ярьсан бэх юм бол энэ хүмүүсийг хэрнээс цэвэрлэе. Энэ үнэт тунраас нь яа тийм ээ. Нэг хүн шиг ор дэвсгэн дээр унтуулъя тийм ээ. Тэгэд угаалаа цэвэрлээ, хэрж их гарлаа тийм ээ. Их ч юм бол бүх үсийн туслаа тийм ээ. Бүхэл тэр шавж хоог нь устглаа. Тэгээд өс төр нүлийн ажил хийглээ. Тэгээд одоо хамгийн чухал нь энэ үргэлжлэн явах хэрэгтэй байна тийм ээ. Тэгээд одоо зөвхөн тийм ээ. Одоо ариун цэврийн асуудлыг шийдчихлээ гэдээ зогсож болохгүй. Одоо бас эдгээр хоолны тал дээр бас ярмаар байна тийм ээ. Хоол дүнсний тал дээр ярмаар байна. Ингээл айгүй олон зүйл гарч ирж л байна. Тэгээд хүмүүс энэ үнд бас туслаасаа гэж л их өсөж байна тийм ээ. Дахиад ингээд туслаа. Альвай зүйл жаахан сэтгэл гаргавал болдог гэдгийг үзэгч та эндээс харж байгаа байх. Кардонын хайрцагаар бүхэл бүтэн усанд ордог байна хийн гэдэг хэнийн санаанд оромгүй биз. Тэдэн сайхан сэтгэлээр харамгүй тусаж байгаа та зарим эрэгдтэй бид дараах яриаг өрнүүллээ. Тэвийн ямар энэ нэвтрүүлгийг харчаад өөрөө ишгэхгүй одоо бас нэрээ бидний бас нэгэн би Монгол ард тэмээ ахан дүүс аав ээжтэй ялгаагүй. Тэгээд энэ хүмүүст очиж туслахынс өөрийн би сэтгэлээрээ тэг өөрийн боломж нөхцлөөр очиж үйлчлэе гэж тэгж бодоод яасан тэгээд өчгтөр өглөө яг хүрээд ирсэн чинь яг үнэхээр яг энэ үйл ажиллагааг угаах цэвэрлэх тэрвэг юундар яг таарсан байгаа. Тэгээд энэ үн тоон нүлээх хэрэгтэй. Тэгээд энэ хөшиг мөшиг нь бүгдийн солиод угаагаад энэ хултаас юугийн дэвсэд маш өөрөө ч гэсэн энэ газар ингээд үйлчсэнд маш их баяртай байгаа. Тэгээд ягаад гэхээр энэ хүмүүсийг баярлуулж ивэл одоо миний ч гэсэн өөрөө ч гэсэн тийм хүн болоод бид нэр бас бивэний хэр зэрэг харилдаг үлээ манай монголчууд тэр тусмаа бас эн чинь монгол аханд үсэ энэхээр яаж хайрлах хэвсэн бэ гэдгийг бас айгүй их сайн мэдэрч байна. Тэгээд яг миний аав шиг энэ өндөр настай ийм хөшин хүмүүсийг би өнөөдөр яг өөрсөнд нэрэд би хэлсэн л дээ. Би та нарт өглөө бор бүр ирж чадахгүй. Тэгвэл би боломжтой үедээ ирээд би та нарт цай чанж өгнө гэд. Тэгээ би сая бас цай чанж өгсөн. Тэгээд энэ манай инк бол дахт гэсэн. Яг манай нутгийн хүн байлаа. Тэгээд нутгийн охин нутгийн цай чанж өгөх гэж нүү гэд. Тэгээ би үнэхээр бас тэгтэн ч гэсэн айгүй их баярлж байна. Тэгээ үнэхээр бас үнэхээр гайхамшигтай тийм сайхан үйл ажил болж байна. Тэгээд үнэхээр Монголын ард түмэн гэсэн энэний төлөө бас очихмсан, уулзахмсан гэсэн хүмүүс маш олон байгаах. Тэгэхээр энд бол бас та нарын тус дэмжлэг бас өшөө илүү хэрэгтэй байгаа шүү гэж хэлмээр байна. Тэгээд амьтаа бие биенээ хайрл. Аливаа сайхан бүхнэ бусдаас битгий хармал. Архин дорсон нэгнийгэн шоолж битгий инэ. Аяа чиний аав чинь ч байж мэднэ шүү гэсэн дүрмэн мөрт. Би энэ нэвтрүүлгийг үзэн хамгийн түрүүнд надад санаанд орж илээ. Тэгээд л би эдэн туслаж ирж угаалга цэвэрлэгийг нь хийж өглөө. Би ганцхан өнөөдөрч туслаагүй. Цаашдаа завтай үедээ байн гэж эдэн сайхан цай чамж өгөхөө тэр хэлж байсан юм. А ер нь бол яг энэ хүмүүс туслая гэдэг зүрх сэтгэл бол ер нь бол яг танаа нэвтрүүлгийг үзээд бол ер нь бол туслая гэсэн тийм зүрх сэтгэл бол байсан. Тэгээд би өөрөө ч гэсэн өмнө нь бол яг нөгөө архны дунтай буюу архны давхар хамааралтай хүмүүстэй ажилладаг болохоор бүр энэ хүмүүст өлүү
хүрээ те илүү энэ хүмүүсийг нийгэмшүүлэхэд одоо бидний хүчин зүтгэл ер нь монгол хүм монгол хүний хайрлаж хүндлэж те ер нь бол дээдлж явах нь бол маш чухал юм байна гэдэг зүйлийг ойлгож мэдэрснээр яг энэ зүйлийг хийлгэж бодож ингэж зүрх сэтгэл нь хөдөлж наашид чиглэж ирсэн юм аа. Та нарыг ер нь ямар ажлынд хийж туслах уу? Өчигдөр бид нарыг ирэхэд бас яг энэ цэвэрлэгээ эхэлжсэн. Тэгээ бид нар энэ цавг хөшгөн аваад бас шинэ зүйлийг эргүүлж сольж хийгээд тэгээд энэ хүмүүсийн ор хүнчлийн даваа солих тэгээд цэвэрлэгээ хийгээд хулдасаа солих тийм үйлчлэг хийсэн. Тийм тэгээд үнэхээр баяртай байна. Тэг хөшгөн энтрийн татаад. Тэг үнэхээр энэ хүмүүс ч гэсэн айгүй баяр хөөртэй байсан. Тэг бид нарыг хамгийн гол зүрх сэтгэл бол үнэхээр энэ хүмүүст үйлчлэх нь айгүй зүй юм байна. Тэг би үнийг хайрлах хэрэгтэй юм байна гэдгийг бас үнэхээр мэдрээ. Тэр нэвтрүүлгийг үзэл үнэхээр энэ хүмүүст хүрх юмсан гэж үнэхээр хүссэн. Тэгээд утасны дугаар муугаар нь олж аваа. Тэг өчтөр яг ирсэндээ үнэхээр талархаж байна. Тэг ариун мөр сүм цуглааныг төлөөлөд өчтөр бид нар тавлаа ирж энэ хүмүүст тусалж үйлчлсэн. Тэг үнэхээр баяртай байна. Тэг цаашдаа ч гэсэн бас энэ хүмүүстэйгээ холбоотой бай гэсэн тийм. Сэтгэл нь бол тэгээ цаашдаа иймэрхүү байна. Ажил маш таарах нэгдэхтэй олцоод олон Монголынхаа олон ард хүмүүст туслаасаа гэж хэлсэн. Тэгээд хамгийн сүлжээ армыг танд асуулга өрүүлтэй. Магадгүй сэтгүүлч надаас ийм зүйл асуугаасаа гэж бодож байсан юм чи би асуугаагүй байж магадгүй. Баярлалаа. Тэгээд ер нь бол яг ийм ядарсан нэгэндээ ер нь бол ахан дүүсийн сэтгэлээр бид нэ тусалж явах нь бол маш зөв юм байна гэж. Яагаад гэвэл одоо бид нөгөө уул уурхай эрчим хүчгэл ингэж ярьдаг боловч гадаадынхан бол бидний тусахгүй шүү дээ. Тэгэхээр зөв ер нь бол монголчууд манал өөрөө өөрсөндөө тусалж явуул юм маш зүгээр байна л гэж бодсон. Тэгээд ер нь бол цааш цааштай ч гэсэн би бас хүмүүст хэлдэмээр монголчуудынхаа уриалахад бол юу гэвэл ер нь биеиндээ туслах биеиндээ үнэхээр хайр харуулж үнэхээр нөгөө таш балуургийн хэлдэг нөгөө амьдтай биеийнхээ хайрл гэдэг угаар л үнэхээр биеийнхээ хайрлж явуул гэж хэлмээр байна. Ада Джонсон өчнөө бурууга хожим хойн ухаарлаа гимшиг шиг амьдрал гэдэг төгс бусын орчлонд нэг л амьдрах хүмүн амьдралын сайхныг мэдж бусдыг өөрийн чадлын хэрээр асаж байх юм бол аяндаа бүхэл зүйл болоод юм. Сайхан сэтгэлтэй эдгээр хүмүүс хэлж байла. Ингээд үзэгчтэй манай энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж. Байна. Үзэгч та юу байна? Түүгээрэл 9973-5924 гэсэн дугаарт холбогдож эдэн туслаж байхад л бол. Эдгээр хүмүүс энэ улсын иргэний тоонос гацгдсан ч гэлээ тэдний зүрх сэтгэл амьдрал үргэлж сэрэл байна.